амар хэцүү одоо давж чадахгүй гэж бодож исэн даанууд дээр дандаа хажууд ийжсэн. Айгу сонин. Тэгээд одоо бүр айгу амар те мэдхгүй одоо ярьж болох юм уу гэхдээ яг яаж ч гэсэн амар ингээд одоо би одоо хөдлөж чадахгүй болсон ч байсан юм уу те тэр жахад өөрчлөлт наа төршөөл ингээд тэрэл бүр ингээд дандаа нэг хэцүү үед дандаа хамт ийж идэг гэсэн. Тэгээд тэр нэг айгу хөөрхөн. Тэгээ яад ч гэсэн бас яг амар олон жил хайртай байсан. Тэгээд одоо ч гэсэн чам таартай гэж тэгшэр амар сонь санагдаад тий. Айгүй гоё, амар гоё санагдаад гэртэй байхад зүгээр ажилла ихгүй байгаа ч хэр болохгүй байдаг. Тэгээд тэрийг ойлгох хүн байна, ойлгохгүй хүн байна. Тэгээд хажууд партнер нь ингээ ойлгоод дэмжиж урам өгөхөр амар тийм гоё. Тэгэл хүүхэд жоохон байсан ч гэсэн одоо юу гэдэг нь чиста юу гэдэг нь ямар ээж, тийм ээж, ийм ээж гэж одоо нэмээсэн гэж тэгдэж штэ. Тэгэхгүй юу гэдэг нь хаяас гараад салонд орчоод ирмэр гэл тэг. Би хүүхдээ харчий гэж тэхэнгүүт ч юм бас айгу яг ингээд том болчоод хүүхдээ болсон айгу зүв байсан юм болов уу гэж бодоод тий. Хорондоо айгу хорондоо ярилцаад юм аа шидчихдэг айгу амар. Ер нь бол та хоёр одоо ингээд хүүхдтэй болов зүгээр шүү гэсэн амьдралаас бидэнд өгдөг сэтгэлзүйн хитэн дохио байна. Номер 1-р нь болохоор хоёулаа нэг байр сууриндаа гарах. Ер нь хоёулаа хүүхдтэй болё гэд шийдэв. Мэдээж хүүхдтэй болё гэдэг бол хин нэгэн хүний зөвхөн ихнэр эсвэл зөвхөн нөхрийн шийдвэр биш. Хоёулаа хамтдаа яриад, хоёулаа хамтдаа хүлэн зөвшөөрж байгаа бол юу вэ? Энэ зөв цаг хугацаа илэрхийлж байна гэсэн үг. За номер 2 дугаарх нь хүүхдтэй болох бодол таныг айлгахгүй байх. Ойлгож байна уу? Хүүхдтэй болох тэр бодол таныг айлгахгүй байх. Тэр цаг хугацаанд бас одоо хүүхдтэй болох зөв цаг хугацаа. За номер 3 дугаарх нь хаа явсан газар танд жирэмсэн хүн эсвэл нялх нэра хүүхдтэй явж байгаа хүн танд онцгой харагдаж эхэлнэ.